Баярла бивэн баянга орон нутсах гэдэг нэ. За яг одоо ингээ үндсэн хуулийн цэцүүл үндсэн хуулийн тодорхой зүйл заалтыг хүчиг болгоцсон. За үүнтэй холбоотой асуудал гараад байгаа. Тэгээ энэ манай улсын хурлын одоо ажлын хэсэг энэ холбогдох баянга ороо талаас нь одоо сайн ярьсан үздэг юм байгаа үзье гэж. Хамгийн гол нь үндсэн хуулийн цэц ингээ дараа дараагийн шийдвэрүүдээрээ үндсэн хуулийн зүйл заалтыг хүчингү болгоод байх энэ зүйлийн одоо яг хаана ямар хуулиар одоо зүйл заалтаар энийг нь хааж өгс юм бэ? Энэ талаар одоо хариулт өгөөч гэж. Тэгээ яг хосна түрүүн би одоо үхэл их над болцоо олдоогүй л дээ. Цаг багтаагүй. Ер нь миний санаа бол энэ 2019 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр Улсын хурлын гишүүн засгийн газрын гишүүний ажлыг давхар хавсарч болох энийг дөрвөн гишүүний дөрвөн сайдын энэ ажлаас хэтрүүлэх хэрэггүй болоод аа гэж би бол ийм байр суурьтай байдаг хүн л дээ. Их хурл засгийн газар хоёрын зааг ялгаа тодорхой. Өнөөдөр энэ үйл ажиллагаа явуулж байгаа засгийн газар энэ засгийн газрын гишүүд бол харьцангуй мэрэгжлийн ийм хүмүүсүүд ажиллаад байна уу даа гэж зэр бүгдийг хэлж байгаа биш, ер нь ихэнхэндээ мэрэгжлийн салбартаа бас хүлэн зөвшөөрөгдсөн хүмүүсүүд байна гэж. Дээр нь бол харьцангуй одоо нэр гар цэвэр ийм хүмүүсүүд байх шиг байна. Зүгээр хамт ажиллаж үзээгүй учраас би бүрэн дүгнэлт өгөх надад боломж байхгүй байл да. Ер нь харьцангуй гайгүй юм болоо даа л гэж ингэж бодогдоод. Тэгээд энэ нэг засгийн газрын тэргүүн ерөнхий сайд нь өөрийнхөө ажиллах баг бүрэлдэхүүнийг хэлэмгүй оруулж ирээ томилоод ингээ үйл ажиллагаа засгийн үйл ажиллагааг явуулдаг энэ нэг үндсэн хуулийнхаа нэмэлт өөрчлөлтөөр тогтсон энэ маягаараа нэг ядаж 2024 оныг дуусгасан бол бас нэг тодорхой чиг гарах болов. Ялангуяа энэ эдийн засгийн хүндрэлтэй дэлхийн нийтийг хамарсан цар тахал дайн байлдаантай бусад олон хүчин зүйлүүд нөлөөлж байгаа энэ үед та боломж гарах юм гарах одоо энийг заавал ингэж өөрчилж явах тийм шаардлага байхгүй гэсэн би бол тийм байр суурьтай байдаг юм л. Одоо өнөөдөр бидний амьдралд улс орны хэмжээнд тулгамж байгаа олон асуудлууд байна. Үнийн өсөлт, хамгийн ойрын зүйл бол энэ үйлчлэлтийн бэлтгэл, эрчим хүч. Өчигдөр одоо эрчим хүчний сайдын мэдээллийг аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооноос сонссон. Амаргүй л ийм нөхцөл байдалтай л байна лээ шүү дээ. Өмнө нь бол энэ томоохон төслүүдийг бас хэд хэдэн хөөсүрээ санхүүжүүлэхээр ингээ яригддаг байсан бол одоо ерөөсөө зөвхөн хятын зэл хараар сууж яадаг болсон юм байна шүү дээ. Си Цзиньпин дараа одоо ингэж хэлсэн, хятад элчин сайдтай очиулсан ийм зүйл хэлсэн. Тэр дорж хамт нөхөр бол одоо ингэж бидэр лөө дайраад байна л. Өнөөдөр шин дээр дайраад байна шүү дээ. Энэ юуг том төслүүдээ гацаасан хүмүүсүүд бол одоо энэ их оронч нэртэй попчдаг. Яг бодит байдал дээр бол тэр төсөл тэн дээр нэг сонгон шалгар бол за хариулцгаар за яаж жамгийн мөхөлтөг шүү яаж нөгөө цаашд юм гарах юм хөргөлж байгаа юм бэ хааж байгаа гэсэн тэ тэгээ Батэрдэн гишүүний ярьж байгаа асуулыг өнөөдөр бас нилээдгөө олон их хурлын гишүүд бас асуусан ярьсан за бас хуульчид манай үндсэн хууль тогтоочтой холбоо гээд олон хүмүүс одоо бас ярьж байгаа. Тэгэхээр энэ улсын хурлын дэгийн тухай хуулийг бид нар баталж байгаатай, дэгийн хуулийн өөрчлөлтийг баталж байгаатай холбогдвол үүнийг тэ зэрэгцүүлж энэ Батэрдэн гишүүний болон саяны асууж байгаа энэ гишүүдийн одоо санаа зовоод байгаа дахиад ийм асуудал гарвал яах вэ? Энэ чинь буруу жишг одоо буруу хурд дагуур тогтоож байгаа юм биш үү гэсэн зүйлийг бол ингээ яриад байгаа. Тэгэхээр олон хүмүүс бас ингэж ярьсан учраас бол манай Нимагийн их бол гишүүнээр ахлуулсан ажлын хэсгээс
бол одоо энэ цэцгийн тухай хууль, за цэцэд маргаан хянан шийдвэрлэх ажиллагааны тухай хууль, нэмэлт оруулах тухай хуулийн төслийг хамтдаа өргөн мэдүүлсэн. Өөрөөр хэлэх юм бол Монгол Улсын үндсэн хуулийн цэцгийн тухай хуулийн 8 дугаар зүйлийн 2 дугаар хэсгийн 1 дэх заалтын заалтанд Монгол Улсын үндсэн хууль төвөнд оруулсан нэмэлт өөрчлөлтөөс бусад одоо улсын их хурлын баталсан хууль тогтоом шийдвэрийг Монгол Улсын үндсэн хуулийн цэц хянаж байхаар ингэж оруулж игэж байгаа. За мөн одоо цэцэд маргаан хянан шийдвэрлэх тухай хуулийн 13.1.1 дээр бас ингэж оруулж ирж байгаамаа. Тэгэхээр энэ олон хүмүүсийн одоо бас яриад шүүмжлээд улсын их хурлын одоо эрхэнд халдах нөхцөл байдал ийм жишг тогтчих ин цааштай энэ яах юм бэ гэдэг асуудал яриад байгаа. Энэ асуудал бол энэ хоёр хуулинд өөрчлөлт орсноор цаашдаа бол дахиж одоо үндсэн хуулийн цэцээс үндсэн хууль болон түүний нэмэлт өөрчлөлтийг одоо хянах ийм одоо нөхцөл байдал ингээд хязгаарлагдаж байгаа гэж ингэж ойлгож болно. За нэгэн тото өнөөдрийн мөрдөж байгаа хуулиар бол үндсэн хуулийн цэцгийн шийдвэр эцсийх цэцгийн шийдвэр одоо үндсэн хуулийн 67-оор гарамгцсан хүчин төгөлдөр болдгоо гэдэг энэ заалтын дагуу л одоо өнөөдөр бид бүхэн энэ асуудлыг хөндөж одоо үүнтэй холбогдуулан энэ дэгийн хууль журмын хуулинд өөрчлөлт оруулаад явж байна. За одоо өнөөдөр энэ дэгийн хуулинд өөрчлөлт оруулаад үүнтэй хамт өргөн мэдүүлсэн цэцгийн хууль, цэцэд маргаан хянан шийдвэрлэх хууль батлагснаар энэ олон гишүүдийн яриад байгаа асуугаад байгаа хуульчдын яриад байгаа цаашдаа дахин дахин ийм асуудал гарах вэ гэдэг зүйл дээр бол хязгаарлалт болох ийм хууль эрхцүүлсэн нөхцөл байдал бүрэн бүрдэх юм боломж бүрдэж байгаамаа. За, Батманы бүгэн Батар дээр шууд орсон. Да, бид түрүүн санаагаа хэлээдгүй зүг ээлжээ. Энэ одоо бидрээ шалтгаалаад энэ хөгжлийн том төслүүд гацсан гэж хэлэхээсээ илүү тэр тодорхой төслүүд хэрэгжихгүй байгаа шалтгаан бол тэр ажил хариуцчээсэн яамны сайд нөхдүүд нөгөө тендер тэр тендерийн дундаас нь ашиг завшаа хайдаг тийм юмнууд нь тохирцохгүй болохоор зэрэгэл одоо энэ сунжирсаар байгаа л тэгэл тэр төслүүд одоо тийм 5 дугаар захилгаа станц байдаг юм уу тийм бусд асуудлууд бол гацсан. За бүр одоо тодорхой тэр төслүүдийг хариуцчээсэн сайд улсууд нь одоо ял ян хаваад явсан ийм зүйл биш үү? Одоо энийг ингэж одоо бид нар л нааж иж хэрэггүй ээ гэж. Ер нь бол энэ ажил хариуцах хүмүүсүүд бол нэлээд одоо зарчимтай, цадигтай, жудагтай, нэр цэвэр, элдвийн юмд одоо хол хүмүүсийг ихтгэл өгч одоо ажилуулах хэрэгтэй. Тэгэхгүй бол одоо энэ мөнгө сангатай холбоотой хувийн эрхэлшгээ өмнө тавьдаг ийм улсуудаас бол ер нь одоо салах хэрэгтэй. Эдийн улсуудаа одоо арай. За, жамгийн мөнгө гэдэг шүү. Сэргүүцэж яг түрүүний га дуусаагүй тэр хариуцлага тооцох асуудал. За, цэцгийн гишүүдтэй хариуцлага тооцох энэ асуудал гэдэг түрүүн бас зарим гишүүд хөндсөн. За, түрүүн бас асуултанд дурдахдсан. Тэгэхээр энэ цэцгийн гишүүдтэй хариуцлага тооцох асуудал бол хуулинд одоо туссанаар бол шүүхийн шийдвэр одоо эцлэн гарсны дараа одоо хариуцлага тооцсноо гэсэн ийм нэг зохицуулт байгаа. Тийм учраас бол одоо шүүх эцсийн шийдвэрээ гаргасны дараа бол хууль зөрчижээ. За одоо гэсэн ийм шүүхийн шийдвэр гаргасны дараа одоо хариуцлага тооцно гэсэн ийм хуулийн зохицуулттай юм билээ. Тийм учраас улсын их хурл бол өнөөдөр шүүхийн үүргийг гүйцэтгэдэг гэдэг учраас бол энийг одоо шийдвэрлэх боломж улсын их хурлд бол байхгүй. А цаашдаа төрөүний энэ одоо цэцгийг болон цэцгийг маргаан хянан шийдвэрлэх тухай хуульд өөрчлөлт нэмэлт өөрчлөлт оруулснаар бол цаашдаа ийм алхамуд хийгдэх нөхцлүүд бол хаагдж байгаа гэдгийг бол за цэцгийн тухай хууль болон цэцэд маргаан хянан шийдвэр